Жохлыг шударгаараа шуурхай оройтой Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Өдөгч та бүхэнд арай амар амгалан айлтгая. Чухлыг шударгаар шуурхай өргөн ураатай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн болоод байна. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүлээн авч үзнэ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 19-р хуралдаан болж өндөрлөө. За хуралдаанаас бэлтгэсэн дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзнэ. Удаагийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар үндсэн 5 асуудлыг хэлэлцлээ. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 9-р хуралдааны бэлтгэл ажил хангасан дүнгийн тухай, за аймгийн эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн урьдчилсан гүйцэтгэл, 2018 оны эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн тухай, 2017 оны тодотгосон төсөв, 2018 оны төсвийн төсөл. За түүний дүгнсэн аудитын газрын санал дүгнэлт гэх мэт асуудлуудыг хэлэлцсэн юм а. За эх оны төсвийн орлогын төлөвлөгөөнд гарсан өөрчлөлтийн талаар мэдээллийг Орхон аймгийн засаг дарга Батлууд танилцуулах үеэрээ орон нутгийн төсвийн орлогын хэмжээг өмнөх оны төсвийн орлогоос 2 тэрбум төгрөгөөр бууруулж 42.6 тэрбум төгрөгөөр тооцож төсвийн төсөвт тусгалаа. За учир нь Эрдэт үйлдвэр компанийн ажилчдын тоо буурч хүн амын орлогын албан татвар 2.3 тэрбум төгрөгөөр буурч байгаатай холбоотой гэж мэдээллээ. За харин өмнөх он болоод эх оны төсвийн төсөлд аудитын газраас хийсэн хяналтын дагуу санал дүгнэлт хийлсэнийг одоо хүргье. Орон нутгийн 2018 оны төсвийн орлогын төлөвлөлтөнд гарсан өөрчлөлтийн талаар та бүхэнд бас мэдээлэл өгье. Орон нутгийн төсвийн орлогын хэмжээг өмнөх оны төсвийн орлогын хэмжээнээс 2 тэрбум төгрөгөөр бууруулж 42.6 тэрбум төгрөгөөр тооцож төсвийн төсөлд тусгалаа. Учир нь Эрдэнэт үйлдвэр хязгаарлалтанд хариуцлагатай компани ажилчдын тоо буурч хүн амын орлогын албан татвар 2.3 тэрбум төгрөгөөр буурсантай холбоотой юм а. Төсөл арга хэмжээний тайлбар, танилцуулга, үр дүн, төсөв, зураг гэсэн холбогдохын төсвийн төсөлд цуг байж ах ёстой танилцуулга материалуудыг цуг оруулаагүй, шаардлага хангахааргүй 3 төсөл арга хэмжээ 495.7 сая төгрөгийн 3 төсөл арга хэмжээ байна гэж үзсэн. За энд нэгдүгээрт аймгийн авто замын сангийн хөрөнгөөр авто замын нөхөөс 100 сая төгрөгөөр төссөн зураг төсөвгүй. За уг материалын одоо хичнээн метр квадрат ямар зам талбайд ашиглагдах орц норм юм тодорхойлогдоогүй материал авахар 100 сая төгрөг тусгацсан байгаа. За энэ 100 сая төгрөг бол тооцоол зураг төсөвгүй байна гэсэн дүгнэлт оруулсан байгаа. За байгууллага орчныг хамгаалах арга хэмжээний зарлаар санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын арга хэмжээндээр нэгдүгээр цомдын хувь менежментийн төлөвлөгөөг хэрэгжүүлэх Эрдэнэт хоолын их дагуу мод тавьж төгөл байгуулах ажилд 245.7 сая төгрөг, орчны бохирдлыг бууруулах ажилд 105 сая төгрөг зарцуулахаар төсвөлсөн нь. За бас тооцоол зураг төсөвгүй төсвийн тухай хуулийн холбогдох шаардлагыг хангахгүй байна гэсэн ийм 3 төсөл арга хэмжээг төсвийн төслөөс хасаж одоо шаардлага хангасан төсөл арга хэмжээг хэмж оруулаач гэсэн ийм санал хөрвүүлж байгаа. За төсвийн тодтголд 2018 оны төсөвтэй холбоотойгоор тэргүүлэгчид асуулт хариултыг өрнүүлсэн. За тухайлбал тэргүүлэгч Мөнхбат эх оны төсөвт суулгасан засаг даргын нөөц сангийн төсөв хангалттай байж чадах уу? За орон сууцны хорголтын дээврийн засварт хичнээн төгрөг суулгасан. За хамгийн их хөрөнгө мөнгө шаардагдсан ямар төсөл хөтөлбөрүүд байгаа? Малчин багийг дахин байгуулах ажил ямар явцтай байгаа? Хойшлоо малчин баг тогтвортой байх, багийн иргэд баг үүссэн нөхцөлд ямар баталгаа эргэцэн үндэслэл байгаа вэ гэсэн асуултуудыг ирүүлсний дагуу холбогдох албан тушаалтнууд хариулт өгсөн юм а. Аварын зардал бол засаг даргын нөөцт бол хүрэлцэхгүй гэсэн одоо тийм төлөвтэй байгаа. За нэмэгдүүлэх бол боломж байгаа. Эх жилийн хөрөнгө оруулалтын ажил энэ жилийн хөрөнгө оруулалт эх жил 3.1 орчим төгрөг шилжин одоогийн байдлаар 1.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хүлээлттэй байгаа. Хөрөнгө оруулалтын ажлын зардлыг бол хойш нь одоо тавих юм бол 18 онд шилжүүл нөөц төр нэмэх боломж байна. Малчин багийг байгуулна гэдэг. Бидний нэг сүүлийн үед нэг малчин багийг байгуулаад буулгаад нэг ингээд нэг юм зурчлал сурхан л дээ ер нь мэрэгш юм шиг байна. Бид байгуулаад байдаг дахиад нэг өөр нөтүүд гаргахаар ихээр буулгаад байдаг. Тэгэхээр энэ малчин багийг байгуулах талаар явж байна. Энэ хооштой малчин баг маань тогтвортой байх энэ багийн иргэд энэ баг үүсэт байх талаар одоо ямар хуу
одоо баталгаа их зүй үндэслэл байна. Нэг нь байгуулаад нэг нь буулгаад идэх асуудлыг яах вэ? Сандаа ирүүлж байгаа багийн иргэдийн сандыг харгалзаж төлөлтийг бол хийнэ. Орон нутгийн хөгжлийн сангийн гол төлөлтүүд бол 2 сумд хуваарлагдж байгаа. За аймагт хуваарлагдж байгаа орон нутгийн хөгжлийн сангийн 1.4 тэрбум төгрөг нь үндсэндээ инженерийн шугамшилж өнгөрсөн жил эхэлсэн инженерийн шугамшилжээний өргөтгөлийн ажлыг үргэлжлүүлэх гэж шууд санхүүж өгч байгаа. Бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн орлын хуралдаанд орж шийдэгдэнэ. Анхан шатнаасаа санал гараад сумын иргэдийн төлөөлөгчдийн орлоор ороод буюу өндөр сумын ингээ асуудал аймгийн төвшөнд явж байгаа. За ер нь цаашдаа багийг тогтвортой байлгах энэ чиглэлээр бол зайлшгүй бодож явах зүйлээ. Гэхдээ энэ багийг одоо нэмж байгуулах, за мөн нэгтгэх, малчин багийг бол татан буулгаагүй байгаа шүү дээ. Нэгтгэсэн байна. Тэгээ одоо дахин байгуулах энэ асуудал бол ингээд хуулийнхаа өрөөнд шийдэгдэд явах байхаа. Одоо тэг цагаас хойш үйлчилж эхэлснээс хойш хэрэгжснээс хойш яг гэмт хэргийн гаралт нь үнэхээр тэгж хүмийг айлгсан хэмжээнд байгаад байгаа юм. Иргэд үнэхээр хүсэж байгаа юм уу энэ үйлчлэгийг? Ялангуяа үйл болж шаардлагатай болвол тийм ээ. Одоо энэ үйл болж цагаан сар шинэ жилгээл тэгэхээр нэг баахан нөхдөд цогтойгоор хүртэл хилээ хязаа төлдөд өгчүүлэх. Энийг одоо яг бид нар сонсголыг авъя гэд би өөрөө өгсөн байгаа цагдаагийн газар хамгийн сүүлчийн асуудал болж орж ирнэ тийм үү? Та нар бэлтгэсэн байгаа гэж. За энэ удаагийн тэргүүлэгчдийн хурлаар хэлэлцсэн асуудлуудыг эх хурлын хуралдаанаар батлан шийдвэрлэнэ. За нэмэлтээр Эрдэнэт хотод арх согтууруулах ундаагаар шөнийн тэг 3 цаг хүртэл үйлчлэх зарим аж ахуй нэгжүүдийг цааш өргөжлүүлэн ажиллуулах эсэх. За энэ үйлчлэгээтэй холбоотойгоор гэмт хэргийн үзүүлэлт нэмэгдсэн талаар цагдаагийн газраас сонсгол хийсний дагуу за асуудлыг шийдвэрлэх мөн 12 дугаар сарын 11-ний өдөр Эрдэнэт хотын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх тухай зэрэг асуудлуудыг хэлэлцэн батлахыг за аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэл Хавг мэдгдсэн юм а. Орхон аймгийн цагдаагийн газрын алба хаагчид хэсгийн зохион байгуулалтанд шилжин ажиллаж эхэллээ. За 12 дугаар сарын 20-ны өдөр хүртэл аймгийн хэмжээнд 40-50 хүний бүрэлдэхүүнтэй за нийт 5 хэсэг гарч гэмт хэрэг зөрчлийг бууруулах, урьдчилан сэргийлэх чиглэлээр үзлэг шалгалт зохион байгуулан ажиллах болжээ. Орхон аймгийн хэмжээнд гэр хороолдуулдаг гэмт хэргийн тоо ихсэж байна. Гэр хорооллын цагдаагийн хэсэгт 14 албаа өгч ажилладаг. Нэг цагдаагийн алба хаагч 10,000 эргэн харьяалагддаг. Норм стандартын дагуу нэг байцаагч 3,000 хүнд үйлчилгээ үзүүлэх ёстой ч 3 дахин их ачаалт ажилладаг байна. Тиймээс гэмт хэргийн гаралтыг бууруулах, урьдчилан сэргийлэх зорилгоор хэсгийн зохион байгуулалтаар ажиллаж эхлээд байна. Ингэснээр гэмт хэргийн гаралт багасна гэж үзэж байна. Орхон аймгийн цагдаагийн газрын тушаалын дагуу 12 дугаар сарын 20-ны өдөр хүртэл цагдаагийн газрын албан хаагчид хэсгийн зохион байгуулалтанд шилжин нийт нутаг дэвсгэрийн хэмжээнд 5 хэсэг гарч эргүүл үзлэг шалгалтыг зохион байгуулж байна. Нэг хэсэгт 40-50 албан хаагч 4-5 багийн нутаг дэвсгэрийг хариуцсан ажиллах юм. Орхон аймагт цагдаагийн газраас одоо ард иргэдийнхээ аюулгүй байдлыг хангах одоо хэв жирэм сахиулах нийт аюулгүй байдлыг хангах чиглэлээр цагдаагийн албаагчтай 5 хэсэг хуваалсан байгаа. Тэгээд одоо манай хэсгийн албаагч нар гэр хорооллын цагдаагийн хэсгийн баян булаг даваад чанд цагаан шулуудагийг хариуцж авсан байгаа. Ингээд одоо албаагчд эргүүлж чадхалтныг гараад байж байна. За тус цагдаагийн газрын албаагчд одоо үндсэн үүрэгтэй ажлаасаа гадна мөн одоо хэсгийн зохион байгуулалтанд орж одоо бас эргүүлшилгалтыг одоо эрчнүүлж энэ он тусгч албаагтай мөн одоо энэ гэмт хэрэг зөрчил ихсдэг мал мах одоо төхийдийг одоо хууль бусаар зорж борлуулах гэмт хэргийг төвчдөг мөн байгаль орчны эсрэг булган хамаад одоо оруулж ирэх энэ байдлыг одоо тагсан цогцлох гэмт хэргийг илрүүлэх чиглэлээр ингээд ажиллаж байна. Энэ оны эхний 9 сарын байдлаар гэр хороолт нийтдээ 316 хэрэг гарчээ. Үүний дийлэнхийг орон байрны хулгай ажиллаж байна. Ихэвчлэн ажлын цаг буюу өглөө 8-аас орой 6 цагийн хооронд их залуу дэнж Эрдэнэ багт хулгай гарах тохиолдол их байна. Эдгээр газарт иргэд ихэвчлэн цуслангийн зориултаар хашаа байш авч өвлийн цагт эзэнгүй орхитог нь хулгай ороход нөлөөлж байна. За гэмт хэргийн дийлэнх хувийг бол одоо бусдын гэр орон байрны хулгай гэмт хэрэг эзэлж байна. Мөн иргэдийн эрхчлөө эрүүл мэнд халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэгүүд эзэлж байна. За энэ гэмт хэрэг өссөн одоо гол шалтгаан нь бол одоо иргэд өөрсдийнхөө өмчөнд тавих хараа хяналт бол гэр хорооллын бол сул байна. Энэ бол хулгай гэмт хэрэг өсөж байгаа багууд бол одоо их залуу яргууд, шанд, даваат Эрдэнэ энэ багууд дээр бол одоо орон байрны хулгай гэмт хэрэг өсөх хандлагатай байна. За энд бол гэр хорооллын 10 багийн хэмжээнд одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх
гэмтрэгтээ илрүүлэх, гэмтрэгээс талсан зогсоох юм үйл ажиллагаа явуулж ажиллаж байна. За энэ нийт албан баг нь бол одоогийн байдлаар 67 мянган хүн амтай 11 мянган айл өрх байна. За нэг хэсгийн байцаагчид доотлол нь бол одоо 10 мянган хүн ногдож байна. Иргэдийн амар тайван амьдралын төлөө цагдаагийн байгууллагаас иргэдэд ойртох тэднээс гэмт хэрэгээс орчин сэргийлэх гэмт хэрэг үйлч болжгүй болон сэжигтэн оргон зайлсан бусад иргэдийг эрен сорулжлах иргэдтэйгээ хамтарч ажиллахад бид оршиж байгаамаа. Мөн мал бүхий иргэдийн малчдын судалгаа гаргах тэднээс шүүхийн Орхон аймгийн шүүхийн шинжилгээний албатай хамтран бас малчдын малыг тамгажуулах, эмх тамгыг баталгаажуулах зэрэг ажлууд зохион явуулнаа. Эдгчний улирал эхэлсэнтэй холбоотойгоор хаана ядалж атсан нь тодорхойгүй мах мал зах зээлд орж ирэх тохиолдол цөөнгөө гардаг. Тиймээс цагдаагийн газрын албан хаагчид үндсэн үүргээс гадна энэ төрлийн зөрчил байгаль орчны хуулийн дагуу зөвшөөрөлгүй мод очиж байгаа эсгэд хяналт шалгалтыг хийж байна. Жаргалан цумын тариаланч аж ахуй нэгж байгууллагууд жилдээ 900-аас 1000 тонн байцаа тариалж ургуулдаг. За ургац хураалтын үеэр тариалсан байцаагаа бүгдийг нь борлуулах боломж хомс байдаг. За тиймээс үлдсэнийг нь хадгалах зорьгүй учир ногоочд хямд үнээр зардаг. За энэ нь тариаланч иргэн аж ахуй нэгж байгууллагуудад ашиггүй ажиллах, иргэд хүнсэндээ урт хөргөчд тариалж ургуулсан хүнсний ногоо хэрэглэх шалтгаан болдог юм а. За тиймээс орон нутгийн засаг захиргааны зүгээс төмөс хүнсний ногооны ургацаа зориултын газар хадгалах бодлогын хүрээнд жаргалан цуманд байцааны зойр барих ажлыг эхлүүлсэн байсан ч өнөөдөр ашиглаж эхлэегүй байгаамаа. Байцаа бол хадгалалт даадгүй ногоо. За энэ утгаараа байцааг хадгалах зойр нь газрын дээр, доор гэсэн хоёр хэсэгт хуваагддаг. За эхний ээлжинд газрын дээд хэсэгт хадгалж удаан хугацаагаар хадгалах шаардлагатай тохиолдолд газрын доод хэсэгт хадгалах стандарттай байдаг бөгөөд өвөл зунгийг нэмэх 3 хэмт байх ёстой. Орхон аймаг жаргалан цумын тариалан эрхлэгч иргэн аж ахуй нэгж байгууллагууд жилд нийтдээ 900-аас 1000 тонн байцаа тариалдаг. За иймээс зойр ашиглалтанд орсноор байцааг стандартын дагуу хадгалж байцааны хадгалалт 50% хүрэх ач холбогдолтой юм а. Тэгвэл орон нутгийн төсвийн хөрөнгийн нийт 350 сая төгрөгийн өртөгтэйгээр 500 тонны багтаамжтай зойрыг өнөөдөр жаргалан цумын ногоочд ашиглаад хаврын хүнсний ногооны хэрэгцээг хангаж явах учиртай. Гэвч өнөөдөр ногоочдын итгэл найдрыг тээсэн зойр ашиглалтанд ороогүй байна. За яагаад вэ? Өмнөх захиргааны удирдлагын үеэс 2014 онд орон нутгийн хөрөнгө оруулалтаар барьж эхэлсэн зойрны барилгын ажил 2015-2016 онуудыг дамжин 2 дахь засгийн нүрийг үзэж байгаамаа. Тус зойр одоогоор 100 тонн хүрэхтэй үгүй юу багтаамжтай. Цаашид хүнсний ногоо хадгалах зориултаар ашиглах боломжгүй гэсэн дүгнэлтийг мэргэжлийн байгууллага дүгнэж, ногоочд байцаагаа хадгалж хураан нөөцөлж чадахгүй байна гэдгийг холбогдох албаныхан хэлж байна. Учир нь байцааг хурааж хадгалахад шууд хөлдөх эрсдэлтэй гэж мэргэжлийн байгууллага дүгнэжээ. Ашиглалтанд орсон мэргэжлийн байгууллагууд улсын комисс хяналтынхан очиж үзээд энийг байцааны зойр хэлбэрээр ашиглах ямар ч боломж байхгүй гэж үзсэн. Таахан газар дээр нь очиж үзэж болно. Сэндвичээр шууд газар ил барьсан. Тэнд бол одоо ногоочдын зойрыг ногоог хадгалснаар зүгээр харин бөө өрөнд орох нөхцөл байдал үүсэх байх. Бүх байцаа нь хөлдөнө. Манай мэргэжлийн байгууллагууд үзэнгүүт энийг ямар ч ашиглах боломжгүй байна. Яг зойр хэлбэрээр гэдэг юм дуулт хасан байна. Тийм ээ. Тэгэхээр одоо цаашдаа яах ёстой юм? Тухайн компанитай бид нараас асуудал ярина гэж ойлгож байгаа. Манай хууль эрх зүйн хэлтсийн ямар арга хэмжээ авах гэж байгаа танилцуулаарай. Хөтөөж чухал газрынхан яг ямар одоо нөхцөл байдал байгаа гэдэг юм илүү тодруулж танилцуулаарай. Тухайн зойр маань бол 500 тонны багтаамжтай зойроо гэж одоо анх баригдсан байсан. Бид бол 2016 оны 10 сард очиж мэргэжлийн байгууллагын хувьд очиж үз танилцсан. Зойрны хэмжээ бол 12-ыг харьцах 24 м хэмжээтэй буюу 288 м квадрат байгаа. За нэгдүгээрт бол бидний дүгнэлтээр мэргэжлийн байгууллагын дүгнэлтээр бол зойр маань бол нэгдүгээрт 500 тонных биш юм байна. Энэ маань нэг 150 тонн орчим байцаа хадгалах багтаамжтай зойр юм байна гэсэн юу гаргасан. Дүгнэлтийг хоёрдугаарт нь тухайн зойр маань болохоор газрын дээр сэндвичээр баригдсан. Тэгээд дулаалгын болон агааржуулалтын системүүд нь бол одоо зойрны стандарт шаардлагыг хангахгүй юм байсан. За гуравдугаарт нь тухайн зойрон дотор одоо байцаа хураах дотор ажиллах ямар ч нөхцөлгүй зүгээр том ийм заал байсан. Тэгэхээр энэ дээр бол
ямар нэгэн байдлаар одоо байцаа хадгалах боломжгүй юм аа гэдэг. Дээрээс нь яг ингээд газрын дээр сэндвичээр бариад ашиглаж байгаа зойр бол Монгол улсад одоо нэг л байгаа. Нэг нь тэр нь юу гэхээр Сэлэнг аймгийн Цагаан Нур суманд одоо гацуурт компани зойр байд юм аа. Тэгээ энэ зойр бол манай нөхцөлд одоо сэндвичээр бариад ингээд ашиглахад бол одоо дулаан болон одоо агаарын харьцангуй чигийг тохируулахад хүндрэлтэй боломжгүй юм аа гэсэн дүгнэлт гарсан байдаг учраас бид бол энэ байцааг хадгалах боломжгүй гэсэн ийм мэргэжлийн одоо зөвлөгөө юм өгсөн. Тэгвэл тус зайрыг цаашид ашиглах боломжгүй бол орон нутгийн төсвийн хөрөнгийг өнгөөдүүлсэн ажлын хэсэг гүйцэтгэгч компанид хэрхэн хариуцлага тооцох вэ гэсэн асуулт гарч ирнэ. За одоогоор хуулийн хүрээнд зохих арга хэмжээг авч байгаа ч хэнд ямар хариуцлага тооцох вэ гэсэн асуултанд Орхон аймгийн хуулийн хэлтсийн дарга Ганзург дараах асуултад хариулт өглөө. За одоогийн яг нөхцөл байдал юу вэ гэхээр 505 тонны тэр байцааны зойрон дээр байцаа хадгалах ямарч боломжгүй гэдэг мэргэжлийн байгууллагын дүгнэлт бол ирсэн байдаг. За гол шалтгаан нь бол тус байцааны зойрон дээр техникийн зураг хийгдээгүй гэдэг ийм гол шалтгаан бол яригддаг юм. Тэгэхээр яг энэтэй холбоотой асуудал одоогийн төвшөнд бол яригдж байгаа. Орон нутгийн төсвөөс 350 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Одоо яг энэ бид нар бол юу шаардж байна вэ? Яг байцааны зойрыг эцсийн байдлаар хүлээж авнаа гэдэг ийм шаардлагыг тавьж байгаа. Тэгээ мэдээж аль нэг талд нь буруутай үйл ажиллагаа байгаа учраас тэрийг бид нар холбогдох хуулийн хяналтын байгууллагад бол гомдол гаргаад хохирлыг нөхөн төлөвлөх асуудлыг бол хүндээ тавьж байна. Тэгэхээр энэ бол одоо нэг чанаргүй хийгдсэн ажил гэдэг рүү орж байгаа. Чанаргүй хийгдсэн ажил. За чанаргүй хийгдсэн ажлын хүрээнд бид юу ярих вэ гэхээр нэгдүгээр гүйцэтгэгч компани тухайн ажлыг чанаргүй хийсэн юм уу? Эсвэл одоо нэг зургийн зурж өгсөн компани нь бороо зураг зураад өгсөн юм уу гэдэг асуудлыг ярьж байгаа. За орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар чанаргүй хийсэн ажил тэр дундаа байцааны зойрыг барьж ашиглалтанд оруулах ажлын хэсэгт тухайн цаг үед хүнс хөдөө аж ахуйн газар хариуцсан тендер шалгаруулалт худалдаа авахаар дамжин хийгдэж хуулийн хэлтсээр хянагдсан байж тарах юм а. За инхээр ЧБ-д тулхан хуулийн байгууллагын шийдвэр гарахаас нааш орон нутгийн хөрөнгө оруулалт хумслагдаж танагдаж за үнгүүдэж харин жинхэнэ ашиг тусыг нүзэх ногоочд мөрөөдөж суухал үлдээд байна. Оноос он намаас нам дамжсан ажил яагаад урагшлахгүй байна вэ? Түргэн тусламжийн машин нэг дуудлагаас нөгөө дуудлагт хүрэх хугацаа 15 минут байдаг байна. За зарим тохиолдолд тусламж авах хүнээ хүлээн авах тасагт авчирч хүлээлгэж өгөөд дараагийнхаа дуудлагт явдаг байна. За энэ мэтчлэн өдөрт маш олон удаа бүсийн онцлогын эмчилгээний төвийн хаалгаар орж гардаг. Гэтэл шүүгэр баарны гадна зогсох зөвшөөрөлгүй таксинаар замын нэг игнэг хааснаар төгжрөл үүсэх, түргэний машины орж гарахад саад болтго нь хүндрэл үүсгдэг байна. Шөнийн 3 цаг хүртэл ажиллах зөвшөөрөл авсныг аж ахуйн нэгж байгуулга нь бүсийн онцлогын хэмжээний төвийн хажууд байрладаг шүүгэр бар. Хотын төвөөс зайдуу байдаг болохоор ихэнхдээ автомашинтай эсвэл таксигаар хүмүүс ирдэг. Архитектурын тундаагаар үйлчилдэг тухайн газраас эрүүл хүн гарч ирэх нь ховроо. Тиймээс гадна талд нь такси үйлчилгээ үзүүлэх хувийн зөвшөөрөлгүй таксинууд их байдаг. За энэ нь ч согтуугүй машин барьж осол аварт өртөх хэрэгслийг бууруулах давуу талтай. За гэхдээ тухайн байрны яг урд хэсэгт автомашины зогсоол таксины зөвшөөрөгдсөн буудал төр зогсох боломжоор хангасан зам чөлөөлөх хэсэг байхгүй. Эсрэг урсгалын 2 игний зам л байдаг юм. За орой 12 цагаас хойш энэ зам дээр автомашинууд цовж зогсон очророо таксинд явдаг. Өөрөөр хэлбэл таксинаар нь замын нэг игнийг зогсож нөгөө игнэн дээр явгууны зам давуулан зогсдог байна. За яг өнөөдрийн байдлаар гэх юм бол яг шүүгэр баарны гадаа бас нэлээдгүй автомашин зогссон байна. Энд бол яг албан ёсоор такси зогсоол гэж байхгүй. За яг түрүүний дуудлага дээр жишээ нь гэтэл нөгөө одоо 103-ийн машин маань дөнгөж гарч ирэнгүүт энэ зам дээр ямар нэгэн одоо зай байхгүй сигналдаад идэг машин явдаггүй. Яг ийм сөрөг үр дагаврууд нэлээдгүй гарч байсан. Уг нь такси үйлчилдэг зөвшөөрөгдсөн зогсоод гэдэг нь бөө толгойж авсан. Гэхдээ яг нөгөө яг 3 цаг ажиллаж байгаа газрын гадаагаас хүмүүс мэдээж цогтоо гарч ирнэ. Энэ нь өөр илүү эрсдэлтэй автомашин жолооч. Гэхдээ яг энэ гадаа нөгөө ингэж ахнаараа зогсоод яг нэмэлтээ ажид байгаа учраас ч асуудал байна. Энэ одоо өдөр болгон зогсдог. Өнөөдөр юу юм хэрэг гэдэг юм. Өнөөдөр шил өгдөг шүү дээ. Хаасаа гэж байна шүү дээ. Дүрмээр шүү. Бач өгдөг шүү дээ. Хайр нэг зогсдог бод одоо нэг урсгалтай ингэж зогссон юм өөдөж хийж байгаа машинууд одоо яг энэ хатгаа болгоод одоо мэдээж хэцүү байгаа шүү дээ. Тэр танд харагдаж байна уу? Гарч ирж байгаа юм.
Уг замаар шүүгэр бар орох улам бүсийн онцлог амжилтны төвийг хүлээн авах яаралтай тусламжийн төв 103 орох машин зорчдгоо. Гэтэл нэг игнээг нь хааж таксинд явах машин зогсоод за нөгөө игнэний явган үний зам дээр машин гараа зогсчоор үлдсэн нэг игнээгээр орж гарах машинуудад хүндрэл үүсэж байна. Ялангуяа оройн 12 цагаас хойш түргэн тусламж дуудах хүмүүсийн тоо ихсдэг. За өнгөрсөн 5 дахь өдөр өглөөний 8-аас оройн 10 цаг хүртэл 27 дуудлага ирсэн бол 10-аас шөнийн 2 цаг ихэд 47 болж өссөн. Эд дуудлагын үеэр бүсийн онцлог амжилтны төвөөс түргэний машин орж гарах ганц замыг машинууд хаагаа зогсчоор түргэн тусламж авах хүмүүст хүлээгдэл үүсч бухимдал төрүүлж байна. Түргэн тусламжийн машин нэгээс нөгөө дуудлагад очих хугацаа 15 минут. Хүнд өвчтөнтэй дуудлага өгвөл анх шатны тусламжийг үзүүлээд эргэж ирж яаралтай тусламжийн төвд хүлээлт өгөөд дараагийнхаа дуудлагад явдаг. Өдөрт 103 төв хүлээн авах тасаг яаралтай тусламжийн төв дуудлага гарсан газар хоёрын хооронд олон дахин явж бүсийн онцлог амжилтны төвийн хаалгаар олон удаа орж гардаг. За гэтэл таксинууд замыг нь хаагаа зогсчоор нэг урсгалаар гарахад төгжрөл үүсдэг байна. Хүндрэлтэй шүү дээ. Галзуу ургаалт энэ бааны нүд чинь пиг болчихдог. Таксинд зогсоод орж байгаа айгүй зөвхөт. Одоо өдөр зогсоод зогсоод бүгд тамч машинд явчихдаг. Давхар орж болох нэг хэцүү. Яг хідээс хідэн цагийн хооронд энэ баарны уртлын машин зогсоолоод дүүрээд тах шүү. Баар бол тэгэл орой нэг 8-аас хойш тэгэл яачдаг. Ихсчдэг хүмүүс. Тэгэл шүнжэнгээр одоо ч 3 гэж хаагаад байгаа шүү. Тэр батал тэгэл такси юмсан янз бүр юм шиг дүүр пэг. Далтаа уралдаад орж байгаа айгүй хэцүү. Хэцүү шин тэгэл сүлжиж барил гарна тэгэл ухарж байгаа. За чанаалд нөхөн зарим нэр байхгүй анхмар шаашуулж өгөхгүй тэгэл. Тажгаар нь зарим явганы зам дээр гараад явж зарим л. Зарим тохиолдолд явганы зам дээр бүр машина гаргаад тавьсан мэт юм л шүү. Тий одоо л тавьчихлаа. Өндөө тавьчихвал арай чөлөөтэй л болчихно. Мөн иргэд түргэний машинд зам тавих тохиолдол байдаггүй. Энэ нь дуудлагын хүлээгдэл гарахад нөлөөлдөг гэдгийг хэлж байна. Тухайн газар зогсоод таксинд явж байгаа иргэд нь өнөөдрийн байдлаар ямар нэгэн зөвшөөрөлгүй хулгайн тээврийг хэрэгсэл юм. Зөвшөөрөлгүй зорчигч тээвэрлэн тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу иргэнийг 50 хүрлэх нэгжээр торгох эргэцэн зохицуулалт байдаг юм. Сүрээгийн өвчлөлөөр хамгийн өндөрт ордог дэлхийн 7 улсын нэгт Монгол улс багтсан байдаг. За сүрээ дэлхийн нийтэд хамгийн их тархсан өвчлөл бөгөөд за манай улсын хэмжээнд аюулын хэмжээнд хүрсэн байгаа юм. За Монгол улсад жилдээ 4000 гаруй сүрээ онцлогдож эмчилгээнд орж байгаа ч энэ өвчлөлийн илрүүлэг маш хангалтгүй байгаа юм а. За тодорхойлбол улсын хэмжээнд сүрээ өвчлөлийн илрүүлэг шинжилгээгээр Орхон аймаг хангалтгүй доогуур байрыг эзэлж байна. Ялангуяа Орхон аймаг сүрээгийн илрүүлгээр улсын хэмжээнд доогуур барь эзэлж хангалтгүй гэсэн дүн үзүүлэлттэй байна. Энэ жил албан ёсоор бүртгэгдсэн халдварт өвчин 432 байгаа нь өмнөх оноос 3 дахин багассан үзүүлэлт юм а. За энэ нь улаан бурхны тархалт дэгдэлт буурсантай холбоотой харьцангуй үзүүлэлт юм а. За гоц халдварт өвчнөөс онцолж агаар туслын замаар халдварладаг сүрээ, бэлгийн замаар халдах халдварт өвчнүүдэд эрүүл мэндийн салбарт дэмжлэг үзүүлж орон нутгийн зүгээс зайлшгүй анхаарах шаардлага тулгараад байна. За 2017 орон нутгийн төсвөөс батлагдсан 15 сая төгрөгийн хүрээнд илрүүлэг үүслэг шинжилгээ хийсэн. За энэхүү эрт илрүүлэг үйлчлэгээр 165 тохиолдол бэлгийн замаар халдах өвчлөл, за сүрээгийн 62 тохиолдлыг илрүүлсэн байгаамаа. За энэ нь нийт халдварт өвчний 41%-ийг бэлгийн замын халдварт өвчин, 15.4%-ийг амьсгалын замаар халдварладаг сүрээгийн өвчлөл эзэлж байна. Халдварт өвчин дотроос онцолж авах хэд хэдэн халдварт өвчнүүд байдаг. Энэ бэлгийн замаар дамжих халдварт өвчин, сүрээгийн асуудлыг бол аймгийн хэмжээнд бол онцгой анхааралд авч үзэх шаардлагатай байгаа. Өнгөрсөн энэ 17 онд орон нутгийн төсвөөс батлагдсан 15 сая төгрөгийн хүрээнд бол одоо илрүүлэх үзлэг хийж 165 тохиолдол бэлгийн замаар дамжих халдварыг илрүүлсэн. Энэ нийт халдварт өвчний 41%-ийг эзэлж байгаа. За сүрээгийн 62 тохиолдол илэрсэн. Энэ нийт халдварыг 15.4%-ийг эзэлж байгаа. За Монгол улсын хэмжээнд сүрээгийн халдвар маш хурдцтай өсөн нэмэгдэж байгаатай холбогдуулаад эрүүл мэндийн сайд сая одоо Оросын албаны улсад болсон сүрээгийн олон улсын семинар уулзалтанд оролцсон. Сая нийгэм бодлого хэлтсэн эрүүл мэндийн мэргэжилтнүүдийг оролцуулсан юм. Сүрээгийн шийдвэр гаргагч нарын төвшингийн уулзалт болсон. Энэ дээр бол Орхон аймаг сүрээгийн илрүүлэлтээр
муу байгаа нь бол харагдсан. Дархан сэлэнг хоёр бол улсын хэмжээнд нэлээд тэргүүлж байгаа. Номер 1-т явж байгаа. Тэгээ Эрдэнэт бол энэ хоёрын урдны ард нь байх ёстой гэсэн тооцоололтой боловч одоо илрүүлэх үйл ажиллагаа бол их муу хийгдсэн гэсэн ийм одоо урьдчилсан юутай байж байгаа. Тэгээд анхаарах өвчин бол 20 үед бол энэ сүрээгийн асуудлаар онцгой анхаарах шаардлагатай байгаа. За тэгвэл эрт илрүүлэх шинжилгээнд эрсдэлт бүлгийн хүн амын дунд тандалт хяналтыг сайжруулахад шаардлага тулгараад байна гэсэн үг. За энэ нь сүрээгийн асуудалд дан эрүүл мэндийн салбарын хүч хүрэлцэхгүй байгаатай холбоотой байна. Тиймээс шийдвэр гаргагчдын төвшний оролцоог нэмэгдүүлэх чухал болоод байгаамаа. За өнгөрч буй онд сүрээ өвчнөө нуун дарагдуулсан багш нэг ангийн бүх хүүхдүүдэд сүрээг халдварлуулсан тохиолдол гарсан тул за эрүүл мэндийн яамнаас орон нутагт нэн төрөнд боловсролын салбарт сүрээгийн эрт илрүүлэг тандалт судалгаа хийх үүрэг өгсөн байна. Орхон аймгийн нийт хүн амын 60%-ийг залуучууд эзэлдэг. 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль хэрэгжиж эхэлнэ. За үүнтэй холбоотойгоор бэлтгэл ажлыг ханган Орхон аймгийн хэмжээнд 3 том арга хэмжээг зохион байгуулж эхэллээ. Эх оны 1 сарын 1-ээс эхлэн залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль хэрэгжиж эхэлнэ. Хуулийн хэрэгжилтийг хангах бэлтгэл ажлын хүрээнд Орхон аймгийн хэмжээнд 3 том ажил зохион байгуулж байна. За үүнд сумын засаг даргын тамгын газар багийн ажлын албатай хамтран баг тус бүрт хуулийг сурталчлан таниулах ажлыг зохион байгуулж эхлээд байна. За мөн залуучууд руу чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг иргэний нийгэм төрийн бас байгууллагын уялдаа холбоог сайжруулж цаашид хөгжиж үйл ажиллагааны цар хүрээг өргөжүүлэх ажил багтаж байна. Энэ чиглэлээр өнөөдрийн байдлаар үйл ажиллагаа явуулдаг 10 орчим төрийн бас байгаа юм. Мөн ихтэй сургуулийн оюутан залуучуудын дунд хуулийг сонирхолтой байдлаар таниулах зорилгоор маазг тэмцээн зохион байгуулахаар удирдамжаа хүргүүлсэн байна. За уг хууль нь 15-аас 34 насны залуучуудын хөгжил, эрүүл мэнд, нийгмийн асуудлыг шийдэхэд зориулсан анхны хууль эрх зүйн баримтчиг болж байна. Хуулийн заалтууд нэг юм залуучуудын хөгжлийг төрөөс яаж бодлохоор дэмжих юм бэ гэдэг дээр тодорхой хуулийн заалтууд орсон. За тухайлх юм бол яг энэ насны залуучуудад оюутан сурагчдад амьдрах ухааны хичээлийг бас яаж болгох юм, нэг ихтэй сургуулийн боловсролын хөтөлбөрт яаж тусгах юм. За дээрэс нь одоо 15-аас 34 насны залуучуудыг гэр бүл төлөлтийн талаар бас ямар боловсролын айл хэсэгт нь яаж оруулж өгөх юм бэ гэдэг гэх мэтчлэнгээр ийм залуучуудыг хөгжих, амьдрах ухаанд суралцах, тэдний цаашдаа сурч боловсрохт нь дэмжлэг үзүүлэх ийм чиглэлийн хууль эрх зүйн заалтууд тусгагдсан. За мөн залуучуудын эрүүл мэндийн асуудалтай холбоотой хэд хэдэн заалтууд байдаг. Нийтдээ 7 бүлэг 24 заалт өгөө энэ хууль бол Монгол улсын залуучуудыг хөгжихэд төрөөс анхудаа хууль эрх зүйн орчинд нь эрхийг нь олгож өгж байгаа ийм л баримтж байгаа даа. Орхон аймгийн нийт хүн амын 60%-ийг залуучууд эзэлдэг. Тиймээс залуучуудын өмнө тулгамддаг олон асуудлыг шийдвэрлэх хэрэгтэйг сануулсаар байсан юм. За энэ хүрээнд Орхон аймаг залуучуудын хөгжлийн хөтөлбөрийг 2020 он хүртэл хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байсан. За харин одоо хуулийн хүрээнд хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломж бүрдэж байна. Хуулийн зорилт нь төрөөс залуучуудын хөгжлийг дэмжих, эрх зүйн үндсийг тогтоож, нийгмийн хөгжилд оролцох залуучуудын оролцоо, эрх үүргийг тодорхойлохтой холбогдсон харилцааг зохицуулахад оршино. За мөн хувь хүний хөгжил, боловсрол, соёл урлаг, спорт, шинжлэх ухаан, эрүүл мэнд, хөдөлмөр эрхлэлт, аюулгүй амьдрах, хөгжих орчныг сайжруулах зэрэг 5 чиглэлээр залуучуудыг дэмжих юм. Үзэгч та бүхэнд Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг 21 цагийн мэдээгээр дамжуулан хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цаг агаарын мэдээг хүлээн авч үзнэ үү? Баяртай үзэгчтэй.